болгоно үстэй. Засгийн газрын барьсан төсөл бас сайд нарын мэдлэг гэж болдог. Намайг засагт орохоос өмнө засгийн газар их хурд өргөн байсан төсөл учраас бас зарим зүйл асуумаар байна. Их хурлаас энэ зарим одоо гол нэрийн бараа бүтээгдэхүүн үнийг одоо тогтворжуулах нөөц одоо бүрдүүлэх хууль хаврын чуулганаар батлсан. За энэ хуулийн дагуу уулуурхай явнаас авч гарах хэмжээ бас үр дүн өгч байгаа хаа. Ялангуяа А92 бензиний үн дээр бас тогтвортой төвшөнд одоо садгалах ийм одоо ажил зохион байгуулагдаад байна. Тэр хуулийн дотор ч би бол ганцхан А92 гэж бол ороогүй гэж бодоод байгаа юм. Төл шатхан гээд 92-оос гадна одоо дизелийн түлшний үнийг одоо тогтворжуулах нөөц бүрдүүлэх асуудал давхар явж байгаа гэж ойлгоод байна. Тэгээ одоо таны яамнаас явуулж байгаа ажил үйл ажиллагаа харахаар бол 92 дээр анхаарад дизель түлшний үнэтэй холбоотой асуудал дээр жоох ингээд дутуу анхаарад байгаа юм биш үү? Дизель түлшний чи хэрэглээ хаа өндөр өглөө хөдөөгийн иргэдэл байгаа шүү дээ. Энэ одоо малчад, тариаланчад холбоотой асуудал. Энэ жил одоо бас тэгээд ихэнх одоо аймагуудад цаг хатуурч जैन, өвөлжит өндөрч जैन. Хөдөөгийн иргэд дотор нүүдэл ихтэй байна. Энэ хөдөөгийн иргэдийн чинь одоо ялангуяа малчдын чинь гол хэрэглэн ерөөсөө дизель төлш байх. Саяхан одоо оны өмнө бас тойргоороо бид 3 бас нэг 5-6 сумаар ороод ирээд уулдсан. Иргэд урьдлын үн дизель төлшний үнийг л маш их яриад байлаа шүү дээ. Би статистикийн газраас судалгаа авч үзсэн. Дизель төлшний нэг жилийн хугацаанд 40% өссөн гэсэн судалгаа гаргаж өгсөн. Тэгэхээр цаашдаа ингээд нийт одоо хөдөөгийн иргэдийн гол одоо хэрэглээ болсон энэ дизель түлшний үнэн дээр одоо тогтворжуулах ямар одоо бодлого танаа яам одоо барих юм бэ? Одоо оруулж ирж байгаа тогтоол дээр ч юм уу дизель түлшний татвар 5% хөвөрөл яана л да. 92 нь болохоор 5% татваргүй. Тэгэхээр хөдөөгийн иргэдийн одоо гол одоо хэрэглээ болсон энэ дизель түлшний үнийг одоо тогтворжуулах талаар тодорхой бас арга хэмжээ авмаар байна Ганбатар сайдаа. Энэ цаг одоо хатуурхлаар энэ хөдөөгийн иргэд чинь дандаа дотор нүд их хийдэг. Тэгээ энэ хөдөөгийн иргэд ялангуяа гадаад тариалангийн үйлдвэрлэл эрхлэгч чинь дийлэнхэл одоо дизель түлш хэрэглэж байгаа шүү дээ. Энэ 92-ийн зохицуулт бол яг нь нийт иргэдийн хэрэглээ гэж зөв зохицуулж байгаа. Гэхдээ эн чинь үндсэндээ төв суурин газрын Улаанбаатар хотын иргэдийн л одоо хэрэглээ шүү дээ. Тэгэхээр бид нар ингээд хөдөө хотоор нь одоо иргэдэд ялгаад байгаа юм шиг юм асуудал байгаамаа. Эн дээр л анхаармаар байна. Тэр хаврын чуулганаар баталсан гол нэрийн бараа өтгөгдөн үнийг тогтворжуулах нөөц бүрдүүлэх хууль нь бол ганцхан 92 бензин гэж гараагүй шүү дээ. Төл шатхуун л гэж гарсан шүү дээ. Бүх юмыг бол шатахгүй нэ. Гол нэрийн бараа өтгөгдөн төл шатхуун мах гурил гур дээр л одоо засаг жахан төр одоо жоох анхаарнаа. Үнийг тогтворжуулах бодлого баримтлана. Нөөц бүрдүүлэх бодлого одоо явуулна гэдээ ингээд иргэдтэй хилцсэн, хүлээлт үүсгэсэн. Тэгсэн атлаа ингээд хоёр нэг төрлийн бүтээгдэхүүн чинь нэгэн дээр нь анхаарал төвсөөрөн газрын иргэдийн гол одоо хэрэглээ бас 92 дээр нь анхаарал тавиад хөдөөгийн иргэдийн малчил газар тариаланчдын гол одоо хэрэглээ бас энэ дизель түлшний үнэн дээр нь тохируулга одоо хийхгүй ингээд орхитуулад байгаа юм шиг үстэй би бодотох. Энд дээр тэр хуулийг одоо хэрэгжүүлэх хоёр дугаар хөдөөгийн иргэдийн гол хэрэглээ болсон дизель түлшний үнийг тогтворжуулах талаар одоо танаа ямар одоо бодлого үүсгэх. Ятач одоо тэр 92-той адилхын дизель түлшний чинь 5% татвар материг нь одоо тэгэлчж болдог болдгоо юм гэсэн юм асуулт байна. За, чин зэрэг гүшүүний асуултанд Ганбатар сайд хариулъя. За, чин зэрэг сайдын асуултанд хариулъя. Бас чин зэрэг сайдыг танхимд орж ирэхээс өмнө өргөн барьсан үнэ. За, чин зэрэг сайд дижитал түлшин дээр бол засгийн газар маш сайн анхаарч байгаа. Та өөрөө маш сайн мэдж байгаа. За мэдхгүй байгаа бол одоо сайн сонсоод аваарай. Засгийн газраас засгийн ерөнхий сайд Оросын холбооны улсад альчилсан. За энэ альчлалын үр дүнд дизель түлшийг одоо зах зээлийн үнээс 10% хямдралтай гэрээг хийсэн. За энэ нэг сарын нэгнээс мөрдөж эхэлж байгаа. За энэ тодорхой үр дүнгөө өгнө гэдэгт би итгэж байна. Гэхдээ энэ дизель шатхууны чинь зардаг одоо аж ахуйн нэгжүүд хувийн дандаа хувийн компани аж ахуйн нэгжүүдтэй. Сайдын хувьд бол бараг 14 хоног болгон энэ хувийн компаниудтай ялангуяа нийлүүлэлтийг тогтворжуулах үнийг нэмэгдүүлэхгүй байх талаар уулзалт хийж байгаа.
Улсын оролцоо төрийн одоо бид нар зөвхөн одоо энэ агаарын түлшин дээр л төрийн 50% оролцоотой ажиллаж байгаа. Саяхан одоо энэ юу нэгдэж өгсөн. За дизель түлшний саяны одоо таны ярьдаг асуудлууд юунаас болсон бэ гэвэл Оросын холбооны улсын дотоод асуудлаас болоод дизель түлш нэг хэсэг бол хомсцоо. За энийг бол яаж зохицуулсан бэ гэвэл бид нэр хятад ард улсын зохит овчны хүмүүстэй яриад энэ алдагдж байгаа одоо нөхөр одоо алдагдлыг одоо нөхөж өх нийлүүлэлтийн шүү нийлүүлэлтийн ярьж байна. Энийг энэ дээр нь одоо хятад ард улстай яриад нэг тодорхой хэмжээнд квота аваад хятад бол дизель түлш бүр экспортлдоггүй. Зөвхөн импортлдог улс. Тэгэхээр бид нар бас нэг 40 сая тонны нэг нөхөр юу зөвшөөрөл аваад энийг импортлсны үр дүнд докторцсон. А одоо бол бид нар Оросын нефттэй бол 80 сая тонны гэрээ байгуулж байна сар бүр. За өвлийн одоо хаврын бэлтгэл ажилд бол тодорхой анхаарал тавиад нөөцлөх талаас нь сайн анхаарч ажиллаж байна. За бол уурхаа мэдээж одоо таны хэлж байгаа одоо ард иргэдийн амжиргаа. За энэ бол ойлгож байгаа. За мэдээж дижитал түлшин дээр хамгийн их анхаарлыг засгийн газар ерөнхийдөө бүр бүгд төвшин тавьж байгаа. За өнөөдөр ч гэсэн одоо Оросын холбооны улсын зохи төвшний хүмүүс одоо Монголд ажилт хийж байгаа. За энэ 11 цагаас ерөнхий сайд дээр уулзлаа. Яг энэ уулзалтын дээр бид нэр мана яам дизель түлшний асуудлыг бас тавина. За Оросын холбооны улсын дотоод нөхцөл байдлаа холбоотойгоо дизель түлшний хэрэглээ Оросын холбооны улсад өмнөх жилүүдэд байхгүйгээр ихссэн. Маш ихссэн. За энийг бол шалтгааны та өөрөө сайн мэдж байгаа. Уул уурхай яам дизель түлш 92 дээр ижил хэмжээний анхаарал тавьж байгаа. Дизель түлшний татврыг та асуулаа. Дизель түлшний татврын хувьд бол онцгой арлын татвар тэг байгаа. Нөт 10% байна. Яг гүцээгээр олчихоо. За. За. Сандгийн бямцох төшөн асуултаа